4 жил тутамд олимпийн дараа Монголын спортын холбоот ээлжид хурлаа зарлаж өнгөрсөн хугацааныхаа ажлыг дүгнэж тэргүүнийхээ сонгуулийг хийдгээ. Өнгөрсөн амралтын өдөр Монголын боксын холбоо ээлжид баг хурлаа хуралдуулж шинэ ерөнхийлөгчөөрөө хуйлцоо дотоод хэргийн сайд Нямбаатарыг сонгосон байна. Монголын боксын холбооны ээлжид баг хуралд багш дасгалжуулагч Тамирчин, шүүгч, эмч зүтгэлтнүүдгээр 135 төлөөлөгч оролцлоо. За хурлын дэгийн дагуу 2017-2021 онд Монголын боксын холбооны ерөнхийлөгч Нарийн Бичгийн даргаар ажилласан удирдах албан тушаалтнууд тайлангаа хилцүүлж асуулт нь хариулсан юм а. За улмаар эх 4 жилд удирдах тэргүүнээ сонгож бүтэц бүрэлдэхүүнээ хилцэж батлаа. За 75 жилийн түүхтэй Монголын топ 4 спортын нэгд багтдаг тус холбооны 15 дахь ерөнхийлөгчөөр хуульзүйд дотоод хэргийн сайд Нямбаатар гишүүдийн 100% саналаар сонгогдож Эрдэнэт үйлдвэрийн хамтын ажиллагаа нийгмийн бодлого хариуцсан орлогч дарга Батинс, Монгол Улсын хөдөлмөрийн баатар Гавья Тамирчин, Бадар Ууган, Сэр Дамб, Ган Зэрэг, Баян Мөнх тэргүүтэй 5 дэд ерөнхийлөгч ажиллахаар боллоо. Мөн ерөнхий найрын бичгийн даргаар сайн бэлэг сонгогдсон бөгөөд тэрээр мөрийн хөлбөрөөр танилцуулсан. За эх 4 жилд Монголын боксын холбооны удирдах зөвлөлийг 19 хүний бүрэлдэхүүнтэйгээр сонгож Ахмадын дасгалжуулагчдын, шүүгчдийн, тамирчдын зөвлөлүүд гүйцэтгэх захирал ажлын алба гэсэн бүрэлдэхүүнтэйгээр ажиллахаар болж байна. Амтарч ажиллаач гэсэн хүсэлтийг манай одоо үеийн боксчд бас надад тавьсан. Дэлхийн зарим улс орнуудад хөлзөө дотоод хэргийн сайд нь бас боксоо холбоог хэрэгүүлдэг ийм бас одоо бас туршлууд тэр утгаараа амтарч ажиллаач гэдэг. Би нэг 2-3 чуудаа бас татгалт цайруу үз. Тэгээд яхарах бас олон хүмүүсийн хүсэл одоо тавьж хамтран ажиллах санаа тавьсан. Энэ бүхнийг одоо хүндэтгэж хүлээж авлаа. Тэгээд одоо боксын холбооны ажил яг өнөөдрөөс ингээд бас сонгуульт ажил эхэлж байна. Энэ 10-р сарын 22-ны өдөр Серби нийслэл Белград тоцноо. Насан туршдын дэлхийн аварга шалруулах тэмцээнд Монголын баг тамирчид бүрэн бүрэлдэхүүнээр орж энэ бэлтгэл ажлыг хангахаас одоо миний ажил эхэлж байна. Шинэ удирдлагууд Монголын боксын холбоог ирэх жилүүдэд өөрингөө байртай болох ажлыг хэрэгжүүлнэ гэлээ. За мөн 2024 оны Парисын Олимпиос Монгол улсын боксын тамирчид төрийнхөө алтан соёмбод талбайг мандуулж 2008 оноос хойш хүлээж буй Олимпийн алтан медалийг авах гэдэгт итгэл найдвар бий гэдгээ илэрхийлсэн юм а. За ташрамд сонирхуулахад баг хурлын үеэр Монгол улсад боксын спортыг хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулсан зарим хүмүүст бие тамир спортын улсын хороо Олимпийн хорооны удирдлагууд шагналыг гаргалсан бол хууль зүй дотоод хэргийн ямнаас хүч спорт хорооны зарим тамирчин дасгалжуулагчдад шагналыг хүртэлээ.